Өөр хүүхэдтэй болно өсгөж хүмүүжүүлнэ гэх үед эцэг эхчүүдэд хоёр төрлийн үүрэг ногддог юм байна. Эхний үүрэг нь мэдээж хэрэг өөр хүүхдүүдтэй байр, хоол, хувцаар хангаж өгөх, хамгаалах үүрэг. Харин хоёр дахь чухал үүрэг нь болохоор хүүхдүүдтэй хэрхэн зорилготой болох вэ? Хэрхэн мөрөөдөлтэй амьдрах вэ? Мөнгө санхүүдэд хэрхэн харьцах вэ гэдгийг зааж өгдөг чухал хэсэг. Энэ чухал хэсгийг ихэнх эцэгчүүд маань орхигдуулдаг, зааж өгдөггүй юм байна л да. Тэгвэл өөр хүүхэдтэй та санхүүгийн боловсролын талаар хэр ярилцдаг, хуваалцдаг вэ гэдэг асуултаар өнөөдрийнхөө нэвтрүүлгийг эхлэе. Ухаалаг санхүү тэлээс сэтгүүл цоо шин дугаар танд хүрэхэд бэлэн боллоо. Хуримтлал хийх ач тусын талаар хүн бүхэн мэддэгч хэрхэн эхлүүлэх арга барилаа төдийлөн олдгоогоос эхэлдэггүй гэж хэлж болно. Тэгвэл хуримтлал хийх амархан шүү дээ хэмээн зугаатай аргыг сэдсэн нинжин амттай хуримтлал хэмээх хүүхэд насанд хүрэгчдэд зориулсан дэвтрүүдийг гаргаж хэрэгжүүлэх арга замд нь амжилттай хөтөлж явна. Бяцхан үрсийг багасаа мөнгө санхүүтэй харьцах ухаалаг бас зугаатай аргыг сэдсэн түүний олзуурхам сониноос хуваалцгаар бид студидтэй урьлаа. Ингээд студид манай нинжин өөрийнхөө амттай хуримтлал дэвтэртэйгээ хамт ирсэн байна. Сайн уу нинжин? Сайн байна уу? Ирсэнд их баярлалаа. Баярлалаа. Ирсэнд их баярлалаа. Тэгэхээр амттай хуримтлал дэвтэр нь ямар онцлогтой энэ хоёлаас нээгээд гой танилцуулах уу? За энэ дэвтэр маань бол ер нь хүүхдэд зориулсан дэвтэр байгаа. 3 төрлийн дэвтэр байдгийг. За хүүхдэд зориулсан ийм гол онцлог нь юу вэ гэхээр илүү бэлэн мөнгөөр хуримтлуулах тэр аргыг хүүхдүүдэд сэдэлжүүлж өгдөг. За сэдэлжүүлэхдээ нөгөө нэг илүү бага мөнгөнд дүнгээр жижиг дүрсүүдээр ингээ будах маягтай явдаг. Тэгэхээр нөгөө хүүхэд нөгөө хийсэн хийгээгүйгээ ялгаж харах боломжтой. Дээрээс нь удахгүй дууслаа штэ гэдэг мэдрэмжийг хүүхдүүд авдаг бол айгүй хурдан энийга хурдхан шиг дуусгачихсан гэдэг мэдрэмж өөрөө ирэхгүй нөгөө нэг одоо тэр цаанаасаа биеийн физиологоос тэр мэдэрч идэг. Тий урам мэдэрч идэг. Жишээлбэл энэ дээр хэдэн төгрөг100 гэсэн үг? төгрөг. 100 төгрөг. Тий. 100 төгрөг хийнгүүтэл будах нь шүү дээ. Тийм. Тэгээд одоо 200 төгрөг хийгээд одоо хамгийн ихт нь л 5200 төгрөг ямар хөрх юм. Тий. Ингээд дуусахаар хэд болох вэ гэхээр 137800 төгрөг цугларчин гэсэн. А хүүхэд өнөөдөр 100 200-аас юу авч чадах вэ? Бараг богч авч хүрэхгүй шүү дээ тий. Тэгэхээр энэ болохоор 137800 хүүхэд юу авч болох вэ? Хүүхдийн хувьд энэ бол маш их мөнгө авахгүй дээ. Тэр хүүхэд тооцоолж эхэлдэг. Төлөвлөж эхэлдэг. За би энэгээр нь ингээд тэгэд бүр тэр хүүхэд өгөх тухай бодож эхэлдэг. За би өөртөө хүссэн юм авчаад би энэгээр нь аав ээжтэй нэг хүүхэд бүр тэгсэн штэ. Би энэ сарынхаа хүн одоо нойлын цаасны хэрэглээг авч өглөө гэртээ гэд. Тэр чи одоо тэр хүүхэд ямар их зүйл дотроосоо ботсон болоо тэр зүйл гарах вэ те. Өөрийнхөө хүч хөдөлмөрөөр цуглуулсан мөнгөөрөө гэртээ өгч чадсан шүү гэдэг мэдрэмжийг авсан байна. Баатарлаг мэдрэмж авсан шүү те. Би гэр бүлдээ үнцэнтэй байлаа гэдэг мэдрэмжийг авсан ба те. За тэгээ хүүхдүүд энэчнээс одоо хүссэн даалгавраа болно тий боломж олцоогоороо за ингээд 50 дугтун чаленж 100 дугтун чаленж гэх мэтчлэн явна. За дээрээс нь одоо илүү чаленжтай хэмэл 30 өдөрт 100 мянган төгрөг цуглуулах чаленж ч гэдэг юм уу тий өдөр болгон тодорхой хэмжээр их. За эсвэл утас авмаар ахын бол утас болгон ч өөр үнийн дүнтэй. Тэгэхээр одоо за жишээлбэл нэг 500 мянган утас авлаа гэх юм бол нэг утасандаа тэдэн одоо төгрөг олж иж би эдрийгээ дөрвч юм бол 500 мянга цуглуулах юм байна. Зорилготой хадгаламж юм шүү дээ. Тэрийг ингээд цуглуулаа явдаг гэсэн. Тэгээ төрсөдрийн хуримтлал гэдэг. Энэчнээс өөрийнхөө дуртайгаа сонгоол тэгээд тэр цуглуулж байгаа мөнгөө одоо юунд тиймэрэн те байраны шилэн эсвэл дуртай хайрцагт одоо мэдгүй те тэрнийхэн гадаргуу дээр одоо даалгаврынхаа нэрийг наагаал тэгэл мөнгөө тоолоод хянаад те дүрсээ будаад тэгээ өнгөрсөг. Нинжин ер нь энэ санааг анх яагаад олов тий хуримтлалыг ер нь бий болгоё гэдэг санаа бүр эхэлжсэн түүхээс хаваалцаач. Хамгийн анх нөгөө YouTube үзэж байгаад тий одоо гадныхан бас айгүй гоё хэрэгжүүлдэг. Тэг хэрэгжүүлж би шууд нөгөө хэрэгжүүлж үтсэн дэвтэр дээрээ дуурайж зураад тэгэнгүүт нөгөө нэг Монгол руу яалтчгүй зарим зүйлсийг хөрвүүлэх шаардлагатай байсан. Тэгэнгүүт би илүү тэрийг Монголын одоо юун дээр хэрэгжих боломжтойгоор хөрвүүлэнгүүтээ хүүхдийнхийг бас давхар гаргаж өгсөн. Нөрөө онцлогтойгоо миний болохоор 3 жил болсон байна. За энэ хооронд ямар хөөрхөн гой сонирхолтой зүйл тохиолдов. Ялангуяа хүүхдүүдээс ирж исэн нөгөө сэтгэгдэл бодит зүйлүүд түүхэд байгаа лөө. Байгаа бүр хамгийн их түүх илгээдэг одоо үр дүнгээ илгээдэг хүмүүс маань хэрэглэгчд маань бол хүүхдүүд байгаа бүр үнэхээр гайхалтай шууд л аюу сан хүлээж авдаг хэрэгжүүлдэг тэгээ зураг мургаа явуулна тэгээд бүр томчуудаас илүү аюу цэгцтэй сэтгэлээ илэрхийлдэг тэгээ яадаг вэ гэхээр хүүхдүүд маань ингээд би ингэсэн одоо эхний удаа би ихчээ энэ хуримтлалаа дуусгаа би гүлэг авч чадсан дараагийн удаадаа би дугуулангийнхаа төлбөрийг төлнө гэж байгаа юм чинь тэгсэн чинь нэг хүүхэд ингээд хуримтлалаа дуусгасан ихчээ би өвлийн гутал авна гэл тэгэж бич
бичдэг. Тэгээ аюу олон хүмүүс хүүхдүүд ингээл утас авсан, дугаа авсан гэл янз бүрийн зүйл авсан. Тэгээ үүнээс улбаалаад юу вэ гэхээр энэ хүүхдүүд нөгөө нэг хөрөнгө оруулалтын мэдлэгтэй болж байгаа. Бусдад биш өөртөө хөрөнгө оруулалтын сэтгэлийг илүү одоо хөгжүүлж байгаа гэж ойлгоод байгаа сүүлийн үед би өөрөө. Тэгээд нөгөө нэг тэр хүүхдүүд маань болохоор дараагийнхаа ирээдүг төлөвлөх дээрээс нь бүр чихрийн хэрэглээгээ багасчдаг. Гараад нүунийг шууд ингээл нөгөө 1000 төгрөөр 2000 төгрөөр хүүхд чи юу авах вэ гэхэл шууд чихэр л авна штэ. Тэнгүү за энэ 1000 төгрөгөө чихэр авч яснаас одоо ядаж 500 ч юм уу энэ дүрсээ бодож ч гэдэг юм. Тэгээ бодоод эхэлчихээр нөгөө чихрийн хэрэглээ нь хамаагүй багасчлаа гэдээ ээж аауд нь бас аягүй их бичдэг. Тиймэрхүү зүйлсүүд бол маш их ажиглагддаг. Тэгээд нэг анги дээр бүр ингээд явуулж үтсэн энэ хуримтлалын аргыг. Тэгэхэд нэг анги нэг сарын дотор 3,280,000 төгрөглөө цуглуулсан байсан. Тэгээ бүр гайхалтай. Тэгсэн чинь тэр нэгдүгээр байранд орсон хүүхэд маань болохоор ээж нь хамгийн их эсэргүүцчихсэн гинэ. Өөстэй инглээ гэж. Тэгсэн чинь хүүхэд нь бүр ингээд бүр төсөөлөөгүй үр дүн гаргаад тэгсэн чинь бүр хүүхэд нь тэгсэн гэж амжин зах дээр очиод үннүүдийн судалгааг хийсэн гэж байна. За номинд тийм үнэтэй мэн бар зах дээр тийм байд юм. Тэгэхээр хэдүүлээ тэнцэнээс юм аавал ээж арай зүгээрээ тийм. Тэгэхээр ингээд тийгээд ээж нь бүр гайхсан гэсэн өөх ингэж нөлөөлт юм биш тэгээд тиймэрхүү үр дүнгууд бол маш их гарсан. Хүүхдтэй итгэхгүй, хүүхдээ хадгалж чадахгүй хаа гэж бодож ирсэн, эргэлзэжсэн ээж дээр хоёлаа буцаад очил л доо. Энэ тохиолдолд хүүхдээ чадахгүй хаа гэж бодож байгаа аав ээжүүдэд юу гэж хэлмээр байна. Би бас тэгтээ тэр аав ээжүүдийг буруутгах хүсдэггүй. Яагаад гэвэл өдийг хүртэл амьдарсан нөө итгэл үнэмшлээс үүссэн хариу үйлдэл байгаад байгаа ялцчгүй. Бидрийг баг байхад бүр намайг байхад хүртэл мөнгөний ойлголт мөнгө муухай те мөнгнөөс хоолой бараг баян хүн бол одоо тийм ойлголт байдаг байсан. Тэгээ дээрэс нь тэр аав ээжүүдэд маань хин санхүүгийн боловсрал олгосон юм би хинч олгоог байхгүй боломж нь олдоогүй те өнөөдрийнх шиг ийм мэдлэг мэдээлэл байгаагүй. Тийм учраас буруутгах ямар ч арга байхгүй. Тэр эцэг эхчүүд маань ч гэсэндээ өөрсдөө хичнээн тийм үйл гаргасан ч гэсэндээ бити буруутгаасаа гэж хүсэж байна. Гол нь яах вэ гэхээр нэгэнт одоо би нэрээ тэгээд иж магадгүй юм байна шүү. За тэгвэл одоо би яах вэ те? Одоо би ингээд сонсоод авсан чи би хүүхдтэйгээ гой хамтарч ажиллая. Ирээдүйд миний хүүхд маань энэ мөнгөний талаар нээлттэй ойлголттой байгаасаа те илүү өөрийгөө ингээд задлж өгч одоо ингээд жижиг мөнгөөр тоглоод тэрнтэйгээ харьцаа сурчих юм бол амьдрал дээр гарахаар бид нар илүү том мөнгнүүдтэй харьцаж эхэлнэ. Тэр үе дээр илүү айлтгүй те өөртөө ихтгэлтэй ингэж харьцах боломж нь үүсэх юмаа гэдэг үүднээс харьцаад давхар өөрсдөө хүүхдтэйгээ хамт суралцаад яваасаа гэдэг үүднээс харсаа гэж хүсэж байна. Надад нэг үг санаанд орж ирлээ. Хэрвээ сайхан зүйлийг хүсэж байгаа бол бэлтгэл сайтай бай гэдэг үг. Тэгэхээр нэрээ жижиг дүн дээр зохион байгуулад удирдах сурчин гэдэг чинь ирээдүйд магадгүй том үнийн дүн дээр том компаниг удирдахад том бизнесийг явуулахад өөрийгөө бэлтэж байгаа бэлтгэл гэж болно шүү дээ. Яг үнэ. Манай Нинжингийн амьдрал дээр энэ хоримтлал хэрхэн өрөөгөөж өгсөн бэ? Чиний хувьд одоо сэтгэлгээ ч юм уу хандлага, дадлыг өөрчилсөн гоё түүхээсээ ярьж өгөөч. За одоо маш олон талаар нөлөөлсөн. Хамгийн том нь гэх юм бол амттай хоримтлалыг хэрэгжүүлээд 1 жилийн дараа боллоо ямар үр дүн гарсан бэ гэхээр нөхөрөвт хоёр маань нөгөө аппликейшны зээллүүдэд өрөнд орсон байсан тэр үед болохоор 4 зээлтэй болсон байсан. Тэр зээлийг маш дарамтгүй амархан аргаар дарсан нөө засан бөмбөлийн аргаараа. За тэгээ дараад нь болохоор байраа томруулчихсан. Тэр бол бүр хамгийн том мэдэрч болох юу гоё таашаалтай зүйл байсан. Мөнгө гэдэг чинь нүдэнд үл үзэгдэх нэг энерги агуулдаг. Би тэрэнд их итгэдэг. Мөнгөөр бид нар одоо зорилгоо биелүүлээл аз жаргалтай амт мэдэрч болж байна. Нөгөө талдаа буруутчвал зөндөө үр зээлийн дарамтууд бидний зовоод эхэлж байгаа байхгүй тийм. Тэгэхээр хүмүүсийг ийм гоё аз жаргалтай хэсэг рүү чиглүүлж өгдөг хөрхөн бүсгүй байх нэ. Тэгэхээр амттай хуримтлал хийгээд явж байхад хүүхдүүдтэй ажиллаад явж байхад анхааруулжтай зүйлүүд юу гарч байна тийм. За нэлээд хэд хэдэн тохиолдол гарсан. Тэгээд тэр маань юу вэ гэхээр би одоо дахиж хуримтлал үүсэхгүй хичээ гэл тэгж бичижсэн тохиолдлууд байсан. Тэгээд тэр нь юунаас авсан гэсэн чинь аав ээж маань миний мөнгийг авцсан. Тэгээ яагаад авж ийн гэдгсэн чинь би чамайг төрүүлсэн байгаа зү гэл хэлэл авдаг. Тэр хүүхдийн одоо цуглуулсан хүч хөдөлмөрийн үнэлэхгүй ч гэдэг юм уу те. Тиймэрхүү зүйлсүүд ажигласан. Тийм урмын хуулсан. Тэгээд тэгэхээр би угаасаа энийг цуглуулад яах юм? Аав ээж авч дэмжин гэдэг ийм одоо өнцгөөс хандахаар хүүхдийн нөгөө тэр итгэл чинь гол нь зөвхөн тэр мөнгөн дээр илэрхгүй олон зүйл дээр тэр хүүхдийн нөгөө нэг цаашдаа амьдрах те насан туршид амьдрах зүйлсд нөлөөлж идэг. Тэгэхээр эцэг эхүүдтэй харин эсэргээр нь тэгээ энэ дэвтрийг аваад өгсөн бол хамтарч ажиллаад одоо эн чинь ярианы сэдв хүртэл үүсэх боломжтой. За чи алийг хуримтлуулмаар энэ эхлэмээр энэ ээж нь чамд одоо өдөр болгон тэдэн төгрөг өгье ч гэдэг юм уу те. Эсвэл сүүлийн үед бүр хүүхдүүд тэгж байгаа аав ээж би ингээд шалаа угаагаад
Тэ гэр орноо ингэж гоё эргэж гоё цэвэрлээ та надаа нэг жоохон тэдэнд дөр өгч болох уу ч гэдэм үү. Тэ бүр ингэж аюугаа хөдөлмөрөө үнэлүүлэх тийм аргууд бас хэрэгэлдэг бас. Тэгэнгүүтээ за чи тэгвэл энийг эхлүүлэх гэж байгаа юм уу те. Тэгвэл за ингэж болох юм байна. Тэгээ энийгээр чи юу аавна гэж бодож ийн гэл аав хүүхэд ээж аавуудын хооронд те. Тэгэнгүүт за тэгээ тэрийг чи яаж ашиглая гэж бодож ийн. Гэх мэтчлэн ингэж нөө ярианы сэдвүүд хүүхдийнхаа дотор сонирхол дотоод ертөнцтэй танилцах боломж үе таалга нь бас нэгдэж өгж байгаа болов уу гэж харж байгаа юм. Эцэг эхчүүд хэрвээ одоо хүүхдийнхээ хадгаламжийг аваад өрсөн болвол уучлал гуйгаад тий буцаагаад хадгалдаг дадал руу нуураад өгөөсэй тий. Надад нэг дүү байдгийн. Аав ээжээс илүү мөнгө хадгалдаг. Тэрийг бас мөнгө хадгалдаг дадал хүн болгондоос хүүхэд болгонд өөр юм шиг байна тий. Тий. Манай хүүхдүүд бол нэг тэгж хадгалдаггүй өөрх их дуртай байна. Тэгээ би нинжингийнхээ амттай хуримлалт дэвтрийг хүүхдүүдтэй энэ хүүхдийн баяраас бэлэг болгож авч өгье гэд бодож байна. Тэгээрээ баярлалаа. Их бэлэг болох нь тий бас хүүхдүүдэд. Тэгдэг хүүхдүүд бол айгүй баярлалаа. Дээрээс нь нөгөө нэг өрөх гэдэгтэй холбоотой бас ер нь одоо мэдээч одоо мөнгө гэдэг чинь хэрэглээ учраас бас тодорхой хэмжээгээр уусаа зарцуулах хэрэгтэй тий. Бүр ортоос зарцуулахгүйгээд хитрхийн нөгөө төл рүү явчихаар энд яах вэ гэхээр нэг хэсэг хугацаанд явж байгаад нураад унчна. Тэгэхээр яах вэ гэхээр зөв өөртөө ийм нөгөө зай үлдэх эрхчлөө өгөх хэрэгтэй гэх юм уу. За би ингээд тэ нэг юм төсөв гэж өөртөө ингээд гаргаж өгөөд за тэр дотроо зарцуулж ивэл болоо штэ гэдэг нэг тийм сэтгэлтэй. Харин тэрийгээ ингээд зарцуулалгүй хадгалсан бол тэр чинь бүр нэмэх оноо авахгүй өөртөө тэ. Би энийгээ ингээд хадгалж чадлаа инглээ гэд. Тий. Тэгэхгүй ингээд бүр ортоос өрөхгүйгээд бас өөртөө тийм хатуу шаардлага тавьчихаар нурах гэдэг гэж байгаа. Бас шагнаад явах юм байна тий. Цаашдаа дэвтэр маань одоо дараа дараагийн юу гарч ирэх бол тий төлөвлөж байгаа зүйлс нь. Тий энэ дэвтрээ би одоо энэ хэвлэл маань дуусах төхөд ирэхээр би сайжруулалт хийж өгч байгаа. Тэр нь юу вэ гэхээр би илүү дадал хвшилтэй холбоё гэж бодож байгаа. Яалтчгүй бидний одоо өнөөдөр байгаагаас дараагийн тэр хүсэж байгаа үр дүнд хүрэхийн тулд өдөр болгоны бид нар юу хийж ийн гэдэг л бидрийг тэнд авчин. Тэгэхээр тэр дадлыг болохоор игус бас сонирхолтой аргаар хийн. Тэр аргаа бол ямар тач төсөөлцөн тэгээ дэвтэр дээрээ гаргана. Тэгээд хүүхдүүдэд маань одоо дадал бас яг чухал өдөр тутамдаа тэгээ бүртгэж явах. Усаа хэрөөж ийн те хоолоо бүртгэж ийн нүүр цус нийнэ уург нийнэ гэдгийг ядаж үндсэн юм ялгаж чадж гинүү те ном унших яг өөрөөсөө өнөөдөр юу гэж асуусан бэ өөртөө зориулж юу хийсэн бэ гэдэг асуултыг асуух ч гэдэг юм уу те ямар зүйлд өнөөдөр талархсан бэ гэдэг зүйлсүүдийг оруулах ч гэдэг юм уу те тиймэрхүү дадал хөвшилтэй өөрийгөө таних ертөнцийг оруулж өгье гэж бодож байгаа. Тий. Тэгээд нинжингийнхаа хийж байгаа энэ сайхан үйлс нь үнэхээр их талархмаар байна. Ямар олон хүүхдүүд тэгээд хүүхдүүдээсээ магадгүй эцэг эхчүүд нь ч гэсэн сураад олон хүмүүс хадгалдаг болох болоо. Мөнгө хадгалахгүй байгаа мөнгө бүгдийг үрээд дээрэс нь үр зээл тавиад явж гин гэдэг маань тэр хүнд боломжгүй гэсэн үг ерөөсөө биш харин мөнгөний мэдрэмж тэр чинээгээрээ бага байна. Энэ дээр ажиллах хэрэгтэй л гэсэн үг. Тэр хүмүүсийн бас хүүхдүүдийн мөнгөний мэдрэмжийг сайжруулах дээр бүтээл гаргаад заагаа цагаа зориулаад явж байгаад үнэхээр баярлалаа. Баярлалаа. За ингээд цаашдынх нь бодож төлөвлөж байгаа зүйлс нь амжилт хүсье нинжээ. Тэгээд мөн дараа дараагийн дугаараар иргэд уулзах хаа гэж бодож байна. За баярлалаа. Та хэдэд бас уурж авчирсанд баярлалаа. Тэгээд хүмүүст одооноос эхлээ санхүүгийн боловсролыг ийм гоё өгж байгаад нь бас баярлалаа гэж хэлмээр байна. За амжилт хүсье. Баярлалаа. Санхүүгийн Сахилга Бат булангаараа хүргэх өнөөдрийн зөвлөмж маань энгийн даруухан амьдрал илүү үнцэнтэй гэдэг зөвлөмжийг та бүхэндээ хүргэе. Хэрвээ та санхүүгийн өргөчлөөг бий болгоё, мөнгө санхүү дээрээ илүү тайван сайхан амьдралыг бий болгоё гэвэл хамгийн нэм түрүүнд бий болгох ёстой дадал нь юу вэ гэвэл энгийн даруй арвиж хямгаж амьдралын хэв маягийг бүтээх байдаг. Бодит ертөнцийн дээр болохоор илүү зардал өндөртэй, тансаг хэрэглээтэй амьдралыг сайхан мэтэр биднэрт харуулдаг. Гэхдээ энэ бүхэн яг үнэндээ тийм биш. Даруй амьдрал нь илүү үнцэнтэй байдаг гэдгийг хэрвээ та дэлгэрүүлээд бүр сурыг, судлаа, олон жилийн судалгааг уншия гэх юм бол Саятан хөрш гэдэг номыг өөрийн ширээний ном болгож авч уншаарай гэж хэлмээр байна. Миний хувьд Саятан хөрш номыг уншаад би тийм дундаас маш олон зүйлүүд дээр буруу бодож амьдарч байснаагаа ойлгож ухаарч байсан. Тэгэхээр энгийн даруй амьдрал яг үндэ илүү үнцэнтэй байдаг шүү гэдэг бяцхан сануулгыг үзэгчдэд хүргэж байна. Санхүүгийн сайн төг булангаараа бид нэгэн зураач залуутай та бүхнийг уулзуулъя. Тэрээр өөрийнхөө уран бүтээлийг цахим ертөнцид контент хэлбэрээр үзэгчдэд хүргээд онлайн орлогыг бас бүтээдэг залуу үеийн нэгэн төлөөлөл болж байгаа юм а. Ингээд түүнтэй хийсэн сурвалжлагыг хүлээн авч үзээрэй. Тогтмол ажлын хажуугаар нэмэлт орлого олж мөнгө хийх хамгийн тохиромжтой цаг үеийг энэ үе гэж тодтогч болно. Онлайн орчинд мөнгө олохыг хүсэж буй фрилансер
ийм сонирхолтой хүмүүсийн өмнө дэндүү олон боломж, хиймэл оюун суурьтай хэрэглүүрүүд гарч иржээ. Залуус заавал ажлын байр гэхгүйгээр ур чадвараа түшиглэн орлого олох боломжийг ашиглаж байгаа олон жишээг дурдж олно. Өөрийн зураг хавьяасаар дамжуулан бүтээл төрөх үйл явцаа контент болгон хөгжүүлэхийн зэрэгцээ өсвөр үе залууст үжил бодлоо нээлттэй хүргэж сонирхлыг нь татаж байгаа нэгэн залууг бид онцолж байна. Захиалгаар загвар дизайн цор ганц бүтээлийг зөвхөн танд зориулан уралдаг түүний гэр урлангаар бид зочлолоо. За байцгаана артист харж байна. Тэгээ Монгол limited edition буюу ховор төрлийн одоо гадаад улсад хэрэглээ өндөртэй ч юм уу тийм байгаа бүтээгдэхүүн одоо арт ажлуудыг өөртөө челленж хийж бүтээдэг залуу артист байна. Одоо арт чирэг хийж би бол 100 айлаар өстой 100 яв гэдэг өвгтэй адилхан 100 айлаар 100 явсаар хагаад за энийг ингэж хийж болох юм байна, энийг ингэж хийж болох юм байна. За энийг ингэж нийлүүлээд би Монголд байхгүй цоор ганц ширээнүүдийг би Монголдо үйлдвэрлэх юм байна гэдэг энэ одоо арт ширээ рүү орсон байгаа. Limited edition ширээ бол ерөнхийдөө 10-аас 14, 14-өөс 16 хоногийн хооронд хийгдэж байгаа. За тэгээд ямар учиртай вэ гэхээр мэдээж эскизээ гаргана. За бодно. Хамгийн ихэнд математик бодож байгаа юм шиг код бичдэг би тэрхэндээ ингээд зураг болгоныгоо удаан зурхгүй тул алдахгүй тулд. За тэгээд энэ зүйлээ зурах гэж бас 6-7 хоног суун. За тэгээд лактн хүндээ өргөж өгнө. Тэгээ монголчууд бас нэг жоохон өрөөсгөл тал байгаа юм шиг надад ажиглаад байгаа. Зурдаг хүн болгон яг принтерийн хурдаар ажиллаж чадахгүй. Энд чинь мэдрэмжээр бүтээгддэг зүйл болохоор маш их хүнийг яаруулдаг. Жоохон яаруулцдаг төрлийн. Тэгээ тэрийг бол тэгэл уян хатаа хэлнэ. За жоохон амжихгүй байна юм биш үү тийм биш үү гэд зарим нь уурлан, зарим нь захиалга буцаана. Тэгээ жоохон соёлтой жоохон танилцаагүй байгаа юм шиг санагдаж байгаа. Тэгээд баг нөлөөсөөр хагаад энэ зүйлийг болгочих واخа гэж бодож байна. Шантарна юм их гэж үнэхээр их шантарна. Нөлөөлж байгаа маш олон их зүйл байгаа. Гэр бүлийн асуудал, мөнгө санхүүгийн асуудал, зөв хүрээлэл маш сайн сонгох хэрэгтэй. Зөв хүрээлэлтэй байснаар зөв юм мэдэж, зөв зүйлд хүнийг уриалж чаддаг хүн бусдаагаа нийлүүлж чаддаг гэж би дүгнэдэг. Тэгээд эрийг л юм бодож амьдрах хэрэгтэй дээ. Тэгээд тусламж хэрэгтэй хүн зүгээр гар тутлахгүй л тусалж явах, амтнд тусалж явах хэрэгтэй. Энэнгээр чи өөрөө буцаагаад эрийг мэдрэмжийг авснаар ажлын карьер чинь бас гоё эхлэх боломжтой юм шиг харагдав. Би угсаа нөгөө миний амьдралын хвшил ерөөсөө тийм байхгүй. Амтнд туслах, хүнд туслах, хүүхдэд туслах гэд энэ зүйл ерөөсөө бити мартаж байгаараа боломж зөндөө. Боломжоо зөв орж олох хэрэгтэй. Тэгээд цагаа бас дэмий үрэх хэрэггүй. Цагаа дэмий бити үргээд байгаа нь юу вэ гэхээр үнэхээр хийж чадахгүй байх юм бол зогс. Зогсоод өөр хүнээс зөвлөгөө ав. Эсвэл найзтайгаа ярилц. Чи юу хийж чадчихин? Би ингэж чадчихин. Хоёулаа энийг нийлүүлээ. Удахгүй Maktub контент, арт контент маань эхэлнэ. Тэгээд мэдээж энэ болонгод та бүхэнд маш гоё мессеж болох бах. Тэгээд энэ мессеж юу гэхээр хийж чадахгүй гэж хийж байхгүй, зурж чадахгүй хийж байхгүй. Тэгээд зургийн өнгөөр та хэдтэйгээ маш гоё эргээр ойлгуулах гэж хичээх контент гарнаа. Энийг ташрамд хэлчихье. Хүүхэд залууст зөв үлгэр дуурайл болж өвөрмөц давтагдшгүй контент хийсэн хинч өөрийн хүрээллээ өөрөө босгочихдог гэж болно. Мэдээж цаг хугацаа туршлах шаардлагатай. Гар утас компьютерийн өмнө суугаад маш уян хатан цагийн хуваарийн дагуу ур чадвараа хөгжүүлэнгээ онлайнаар мөнгө олох олон боломжуудаас нэмж дурдвал цахим ном бичих, подкаст хийж өөрийн ивент тэтгэгчтэй болох, бүтээгдэхүүн сурталчлах, виртуал туслах болох, гар урлалын бүтээгдэхүүн эд зүйл урлаж зарах, зөвлөх үйлчилгээ үзүүлэх зэргийг нэрлэж болно. Зах зээлийн сул орон зайг олж өөрийн байр суурийг тэнд эзэлж түүнийгээ дэлхийдээ хуваалцсангаа мөнгө олох бүрэн боломжтой цаг үед бид амьдарч байна.
маргааш бид их хүрсэн байраа тэмдэглэх гэж байгаа учраас өнөөдрийн дугаар маань ерөнхийдөө хүүхдүүд рүү чиглэсэн сонирхолтой мэдээллүүдийг та бүхэндээ хүргэж байгаа юм. Ингээд эдийн засгийг энгийгээр болондоо бид хүүхдүүд маань эдийн засаг мөнгө санхүүгийн талаар боловсралтай болох нь ямар ач тустай вэ гэдэг талаар бэлтгэсэн танилцуулгыг та бүхэндээ хүргэж байна. Хүүхдээ санхүүгийн сахилга баттай болгох 9 алхам. Хүүхдээ хэрхэн мөнгөнд хайр гамтай аривч хямгаж болгож сургах вэ? Эцэг их бүр үүнд битүүхэн санаа зовдөг бизээ. Зарим эцэг их хэдийн хуримтлал үүсгэж хүүхдтэй наад захын мөнгөний соёл сургасан байдаг бол зарим нь тэр тухай бодлоо үйл хэрэг болгож амжаагүй яах учраа олохгүй байдаг. Тэгвэл дараах зөвлөгөөг нэг анзаараад үзээрэй. Хүсэл ба хэрэгцээ. Хүсэл хэрэгцээний ялгааг ойлгох нь санхүүгийн сахилга бат суулгах хамгийн чухал алхам. Тухайлбал шоколадтай сүү авахыг хүсэж байгаа ч энгийн сүү авах нь илүү хэрэгтэй гэдгийг хэлэх. Нэг үгээр хэрэгцээ хүслээс чухал гэдгийг ойлгуулаарай. Халаасны мөнгө тогтмол битгий өг. Халаасны мөнгийг яг юунд зарцуулсан, үлдсэн эсхийг нь лавлаж байж олгох хэрэгтэй. Өдөр болгон тогтсон хэмжээний мөнгө өгснөөр тэр мөнгийг өдөрт нь хэрэглэж дуусгах ёстой гэх далд мессежийг ч давхар өгдөг байна. Хуримтлалын ач холбогдлыг ойлгуул. Мөнгийг хуримтлуулснаар тухайн зүйлээ зах зээлийн үнээр аваад зогсохгүй, цаанаа өөр зүйлд зарцуулах мөнгөтэй үлдэнэ гэдгийг ойлгуулах хэрэгтэй. Хямдралтай гэдэг нь хэрэгтэй гэсэн үг биш. Үнгүй зүйлд дурладаг нь бараг хүн болгонд байдаг нийтлэг чанар тул их хямдралаас татгалзаж сурах шаардлагатай. Өгч сурга. Бусдад чин сэтгэлээсээ бэлэг бэлдэж баярлуулах, хэрэгцээтэй хүмүүст илүүчилж өгөх зэрэг нь олсон мөнгөө ашигтаа зарцуулах аргаас гадна сэтгэл зүйн төлөвшөлт нь эргээр нөлөөлдөг. Ажил хийлэг гэхдээ их биш. Цагийн ажил хийх, гэр бүлийн бизнестэй туслаад тодорхой хэмжээний хөлс авах зэрэг нь мөнгөний үн цэнийг олоход туслана. Мөнгө үрж алдаа гаргах боломж олго. Өөрт нь багахан хэмжээний мөнгөтэй карт нээж өг. Тэр мөнгийг дураараа зарцуулах боломж олгоод хажуугаар нь онц шаардлагатай биш зүйлсийг огт авч өгөхгүй гэж журам тогтоон хэсэг хугацаанд ажиглах нь өндөр үр дүнтэйг судлаачид тогтоожээ. Төрөвч рүү тань өнгийг. Орлогын түвшингөө ерөнхийд нь ойлгуулж, улсын дунджаас бага, аль эсвэл ихүү гэдгийг нь хэлж ойлгуулах нь зүйтэй. Усаа баггоожвол мөнгө төлдөг юм шүү гэхийн оронд хэр их мөнгөөр хэмжигддгийг нь баримтаар харуулаарай. Үлгэр дурайл бол та өөрөө мөнгийг замраагүй үрдэг бол хүүхэддээ яаж сургаад санхүүгийн сахилга баттай болгоход хэцүү. Хуримтлал үүсгэж өдөр тутамд мөнгөө төлөвлөгөөтэйгээр зарцуулдаг эцэг эхийн хүүхэд зан төлөвөөсөө үл хамааран мөнгөндөө хяналттай хүн болж төлөвшдгийг судлаачид хэлж байна. Хүүхэд мөнгө санхүүгийн боловсролыг хинээс олж авдаг вэ гэвэл яг үүндээ эцэг эхээсээ хамт амьдарч байгаа хүмүүсээсээ ихэнх хувийг нь суралцдаг юм байна. Тэгвэл та үр хүүхдтэйгээ мөнгө санхүүгийн талаар нээлттэй ярилцдаг, хоорондоо зөвшөлддөг байгаарай гэдэг уриалгыг хүргээд өнөөдрийнхөө баярын өмнөх дугаараа та бүхэндээ хүргэлээ. Ухаалаг санхүү нэвтрүүлэгтэйгээ хамт ядагт үзэгч таньдаа маш их талархлаа.